За, би өнөөдөр та нартай цүнхээ танилцуулах байгаа. За, би одоо цүнхээ танилцуулнаа. Тийм, ер нь цүнхээ танилцуулна. Тэгээд одоо бүгдээрээ эхэлцгээе. Ингэж. Ингэж. За, одоо энэ урд талын Германаас эхэлье. А энэ түрүүч нь болохоор одоо манай M4 байна. Энэ түрүүч байна. Тэгээд энд нь болохоор ийм BTS юу байгааз энэ автобусны карт байгаа. Би автобусны карт юм. Би өмнө зүгээр энийг зураг юм байх гэж бодоод авсан байхгүй, тэгсэн чинь стикер байсан. Тэгээд стикер байхад гэж бодоод стикер юм байна гэж одоо ингэ наасан. Тэгээд энэ автобусны карт байгаа. Хааяа автобусаар явах шаардлага болсон үед яадаг. За, дараагийнх нь болохоор гэрийн дэлгүүр байна. Айгуу гоё гэсэн юм. Дараагийнх нь болохоор ийм Miss Go Super Sleep ийм юм байна. Дараагийнх нь болохоор ийм юм байна. Гэнтэй байж байл даа. Яах гэж гадагшаа гарч хүмүүс төвөг болдог байна. Чиний хүмүүст л гай болно гэдгээр Одоо бас хэрэгтэй шүү дээ. Тийм, ер нь хэрэгтэй тийм. Тэгээ дараагийнх нь болохоор энэ дунд талын тань биш аа. Нэг таарвал хоёр таарвал гэдэг байх. Энэ болохоор ийм юу гэж байгаа лээ? Adidas-ийн ийм Adidas-ийн юу байна? Ийм уут байна. Тэгээд энэ болохоор ийм юм байна. Нөгөө өмнөх бичлэгэн дээр би та нарт харуулсан шүү дээ, нөгөө юу билээ дээ. Тийм, нөгөө зураг мураг яагаад нэг цасны ширхгийн талаар яагаад гэсэн тэрийг хэрвээ үзээгүй бол та нар үзээрэй. За, тэгээд энэ би бүр яг өнгийг харуулах гэсэн. Ийм би нэг хэдэн хоног цүнхэндээ аваа авчлаа. Тэгээд болохоор ийм юу байна? Амбир байна. Ингээ будаад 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 явчихдаг байгаа. Тийм, будчихдаг байгаа үгүй. Тэгээд ийм маск байна. Яагаад гэвэл маск гэвэл одоо гадуур одоо ханиад манайд аягүй их байгаа шүү дээ. Тэгэхээр энийг зүүх нь тодорхой. За, тэгэл дуусчлаа дөө. Тэгээ энэ хог байна дөө. За, одоо энэ хэсэг нь энэ хэсэгт бүр нэлээх юм байгаа хаа. За, одоо угаасаа энэ та нар хэлүүлэлтгүй л мэдж байгаа л дөө. А ийм лабубутэй ийм стикер байна. Одоо энэ ингээл баахан л юм. Миний хүсэж байсан энэ хоёр нь гарч ирсэн. Тэгээ энэ гарч Сохор юм бол зүгээр л гэртээ сууж байл даа. Тийм, зүгээр аюу гоё. Сохор байж амьд явах хэрэг байгаа. Амьдрал угаасаа ямар ч утгагүй байгаа үстэй. За, дараагийнх нь болохоор энэ пенал аччлаа. А, энэ пенал байна. Тэгээ угаасаа пенал нь байх зүйлүүд л байгаа. За, дараагийнх нь болохоор <gasps> би нэр чуа яг гоё хамгийн чухал зүйлийг ингээд орох гэж энэс чухал. Энэ болохоор уншсан номын тэмдэглэл гэнэ. Энэ тэмдэглэл манай багш номын тэмдэглэл хийж ирээрэй гэсэн. Тэгээ би өчигдөр хийсэн юм аа. Энэ болохоор ийм. Байгаа. За, дараагийн болохоор угаасаа ийм англи хэлний ном байна. Манай 5 дахь өдөр англи хэлний ном ордог юм аа. Англи хэл ийм bro pub student pub гэнэ. Ийм хоёр. Тийгээрээ дотор нь дэвтэр нь байгаа. За, энэ бас дэвтэр байна. Би энийг харуулж чи. Тийм дэвтэр байна. Тэгээд ийм ойлгож уншъя дасгал ажлын ном байна. Дараагийн нь болохоор ийм хэлбэр математик байгаа. Тэгээ ер нь энэ хүүхдүүдэд байдаг хаа. Би тэгж бодож байна. Энэ дараагийнх нь болохоор тэмдэглэлийн дотор байгаа. Би энэ дээр ингээл баах юм болсон. Ингээл хуудас яваал яваал. Ийм шиг. Тэгээ дараагийнх нь болохоор миний математик. Монгол хэл. Тэгээд мэдээж 5 дугаар ангийн хүүхдэд ийм ном байна. Тийм монгол хэлний ном байна. Манайх бараг аягүй их хуудас үзсэн. Тэгэл дараагийнх нь би тэгэхдээ чид байгаа юм. Танд харуулах гэж болох. Ийм энэ зураг нь жоохон гач. Ингээд дэлгээд харуулвал Тэгээд эндээ лабубугээ наасан байна. Тэгээд ингээ миний цүнх хоосорчлоо. Тийм. Аягүй хурдан бичлэгээ үзүүллээ. За, тийм байна. Тийм байна. А нэрээ тийм би бас хөдөө явах байгаа. Тэгээ хөдөө явах бичлэгээ би хийнэ. За ингээ баяртай..